Master Group-ийн хэрэгжүүлж буй GovTo төсөл маань өсөж хөгжиж буй хойд бүс болох Сүхбаатар дүүргийн 11-р хороонд үйл ажиллагаагаа нээхэд бэлэн болоод байна. Манай GovTo худалдаа үйлчилгээний цогцолбор төв нь айл өрх залуучуудад зориулсан community төв болон нээгдэж байна. GovTo Market нь зохион байгуулалтын хувьд ногоон шийдлүүдийг ашиглаж байгаа. Үүнд дурдах юм бол бид тоног төхөөрөмж, эрчим хүчит хэмнэлттэй төхөөрөмжүүдийг ашигласан байгаа. Мөн B1 давхартаа авц угаалгын хэрэгсэлтэй саарал усыг дахин ашиглах шийдлийг оруулж өгсөн байна. Эдгээр шийдлүүдийг авч үзээд бид бүхэн Хаан банкны ногоон эдийн засгийг дэмжих хөтөлбөрт хамрагдаад барилга угсралтынхаа тодорхой хэмжээг Хаан банкны ногоон зээлээр санхүүжүүлсэн. За, эрчим хүчний хувьд бол бид нар худалдааны төвд бол хамгийн ихээр ашиглагддаг цахилгаан шатуулууд болон лифтэн дээр эрчим хүчний 40% хүртэлх хэмнэлттэй материалуудыг сонгосон. За, мөн сантехникийн бүх тоноглолуудаа мэдрэгчтэй тоноглол ашиглаж усны үр ашиггүй хэрэглээг багасгасан.